хөдөө орон нутагт суманд ялангуяа засаг даргаанд хамгийн газар ажиллах төрийн албаа хаагч, төрийн үйлчлэгээний албаа хаагчд олдхоо байж маш олон сул оронтой бий болж байгаа. Энэ нь юутай холбоотой юм гэхлээр зэрэг энэ одоо юмны өсөлт тэгээд тэдний одоо орлого болох цалинтай холбоотой. Тэгэхээр эндээс одоо хамаарч одоо маш олон оронтой сул байгаа. За улсын хурлаас засгийн газраас болвол энэ хөдөө орон нутагт ажиллах энэ одоо сэдлийг төрүүлэх итгэх урамыг өгөх зорилгоор одоо бид бас тодорхой хуулийг санаачлаад гээд өнгөрсөн одоо хаврын чуулганаар аймгийн төвөөс бусад суманд ажиллаж байгаа онцгой шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн албаа хаагчид бас 5 жил тутмын урамшуул олгодог болсон. За одоо бас сумын тамгын газар ажиллаж байгаа ТЗ-ийнхэнд бас одоо урамшуул олгодог болох зэргээр. За мөн одоо энэ төсөв дагаж орж ирсэн энд төрийн албаны хуулиар бол мөн орон нутгийн нэмэгдэл 80 хүртэл хувийг олгох, 20% нэмэгдэл ТЗ-ийнхэнд олох гэх мэтлэн энэ улсын хурал засгийн газраас бол бас нэлээд арга хэмжээ авч төвлөрлийг сааруулах одоо ийм хөшүүргүүдийг бол хэрэглэж байна. За нөгөө талдаа төрийн албаны зөвлөлөөс одоо бас төрийн албаны шалгалтыг авч ялангуяа хөдөө орон нутаг, сумын тамгын газрын ТЗ, байгаль орчны одоо байцаагч нараас төрийн одоо албаны шалгалтыг яг Улаанбаатарт одоо авдаг шалгалтаа ижил хэмжээнд одоо авснаас болоод энэ бидний хэрэгжүүлээд байгаа энэ бодлого ч хэрэгжихгүй байгаад байна. Маш их одоо олон оронтой одоо сул хэвээрээ байгаад байна. Ажил ухаан олдохгүй байна. Үүнийгээ дагаад одоо төрийн үйлчлэгээ иргэдэд хүрч чадахгүй байна гэдэг асуудал бас их яригдж байна. Тийм учраас төрийн албаны зөвлөлөөс бас тодорхой асуулт асуу. Яг өнөөдрийн байдлаар сумын одоо засаг даргаанд тамгын газарт хичнээн сул оронтой байна вэ? Энэ тоог нэг хэлэтгэж. За цаашдаа одоо энэ сул оронтойг нөхөхөд танаахаас одоо ямар арга хэмжээ авах вэ? Тухайлх юм бол суманд төрийн албаны одоо шалгалт авахгүй байх ч юм уу? Аль эсвэл одоо Улаанбаатар аймагт авдаг энэ тестээс арай өөр хэлбэрээр тэдний амьдрал дээр буусан одоо байдлаар асуулт хариулт даалгаврын одоо зохицуулдаг ч юм уу? Иймэрхүү одоо ямар доривтойхан одоо арга хэмжээ авахар байна. Заавал одоо хуулинд өөрчлөлт оруулах шаардлага байна уу? Аль эсвэл та бүхэн тодорхой өөрсдийнхөө одоо дүрм журманд өөрчлөлт оруулад ингээд одоо цаашдаа сумын энэ одоо сул оронтойг нөх одоо бодлого баримтлаж байна уу гэдэг дээр нэг товч ойлгомжтой тайлбарыг бас өгөөч гэж хүсэх байна. Баярлалаа. За хин хариулах уу? За Баатар Зэрэг дарга 93 дугаар микрофон. За төрийн албаны тухай хуулинд нэмэлт өөрчлөлт 7 сард орох үед Наранбаатар дарга тодорхой санал их хурлын гишүүн илэрхийлсэн. Бид нар үйд шаттайгаар зөвхөн хуулинд өөрчлөлт ороод зогсохгүй дагалдан гарах журам дүрмүүдэд өөрчлөлт оруулалтын ажлууд бол явагдчихаа. Үүнтэй холбоотойгоор сум тосхон багт ажиллах төрийн албан хаагчдын шалгалтыг тусгай одоо журмаар зохион байгуулах боломж бол бүрдүүлж байгаа. Өмнө сонгон шалруултыг 5 тус тустай төрлөөр 5 журмаар зохицуулдаг байсан бол одоо журмыг хүртэл цөөлж нэг журмтай нэг журмыг үзэхэд тавуулаа харилцааг нь зохицуулждаг. Тэгээ аль альнийг нь харчдаг хүн ерөнхийгөө ч харна, тусгаагаа ч харна гэд. Хоёрдугаарт нь сумдад ажиллахад одоо тусгай шалгалтын тухайд зөвхөн ярьслаг авахар ийм одоо бас өөрчлөлтүүд бол орж байгаа. Яагаад тэгэхээр хэд хэдэн цогц үе шаттай алхмуудыг засгийн газраас улсын их хурлаас 23 оны төсөвт суурилуулж байна. Энэ төрийн захиргааны мөн одоо тусгай албадын цалин өсөлтийг нэмэгдүүлэхтэй холбоотой орон нутгийн нэмэгдлийг олохтой холбоотой мөн одоо чин зөрг гишүүний болон дөрөнг гишүүний санаачилсан орон нутгад ажиллаж байгаа төрийн захиргааны албаа хаагчдыг 5 жил тутамд одоо 6 сарын энэ цалин өсөлтийн урамшуултай холбоотой зүйл яригдж байгаа. Энэ хүрээнд иж бүрэн хандах нь зөвөө гэж үзээд бид нар одоогоор 312 сумд яг үнэндээ болсон хүчин хүний нөөц дутагдaltaй байна. Энэ дээр 1772 сул оронтой байгаа. 1472 шүү. Энэ дээр одоо нөхөх ажлыг нэн тэргуунд хийх зорилго тавьж байгаа. А тэр үрт нөхөхгүй хөхгүй ковидын хуулийг үйлчлэх хугацаанд зайлшгүй шаардлагатай тохиолдолд яг одоо зүйл заалтаа бариад томилоход ажилсан жилийн босго
мэрэгжлийн шаардлагыг яг туслах төшмөл дээр, дэс төшмөл дээр уян хатан хандж байгаа. Яагаад гэвэл 312 сумд одоо болсон хүчин хүний нөөц дутагдaltaа байгаатай холбоотойгоор нөхцөл байдал тохирсон менежментүүдийг л зохион байгуулж байгаа. Шаарлагтай тохиолдол бүсчсэн болон бусад хэлбэрээр ерөнхий шалгалтыг авах журамсан зохицуулт бол бий. Улсын их хурлын гишүүдэд талархалтай байгаа энэ төрийн албаа хаагчдын салин хөлс нийгмийн баталгааг хангахтай холбоотой үе шаттай үйл ажиллагаанууд дээр альж тойргууд дээр нэгдмэл бодлого бариад ингээд одоо энэ жилээс эхлүүлээд үе шаттайгаар хэрэгжүүлж байгаа талархалтай байгаа зориуд хэлье. Энэ бол миний үг биш. Одоо төрийн албаа хаагчтай уулзахад зөв ажлын эхлэлүүд тавигдчихээн да гэдэг ийм одоо сайн талын хандлага байгаа гэдэг зориуд хэлье. За баярлалаа. За, Наранбаатар гишүүн тодруулахын өмнө мэнчилгээ төвшүүлээ. Улсын хурлын гишүүн Чинбатын ундармын урилгаар орчлон сургуулийн 9-Б ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцсаж байна. За, нийт улсын хурлын гишүүдийнхээ өмнөөс та бүхэн сурлагын өндөр амжилт хүсье. Эрдэн боловсралтай, эрүүл чирэг, бие бэлдртай эх оронч үзэлтэй ирээдүйн иргэд болохын ёроолыг төвшүүлээ. За, багшд нь мөн сургуу хүмүүжүүлэх үйлсэд нь амжилт хүсье. За, Наранбаатар гишүүн тодруулъя. За, хөдөө суманд бүр одоо аслагдсан сумаас зайтай хөдөө газар байгаль орчны байцаагч тусгай хамгаалалттай газар нутгийн байгаль хамгаалагч энэ гэсэн хүмүүс бол дандаа малчд байгаа л да. Тэнд бол залуучууд очиж ажиллана гэж байхгүй. Тэгвэл малчд маань төрийн албаны шалгалтанд ороод одоо тэнцэхгүй байгаа. Энэ бол одоо бодтой. Би тойргороо явж байгаа уулын аманд очиж нэг айлд орж очисон. Тэр айлын өвгө өгш хоёр байсан. Өвгөн над ярьчээсэн. Уу ах нь одоо энэ хавьд манайх ганцаараа одоо эргэн тойроо 20 гаруй км айл байхгүй. Тэгээ энэ хавийнхаа одоо байгаль хамгаалагч тусгай хамгаалалттай газрын байцааг шийхэхээр төрийн албаны шалгалт өгөх юм. Тэрийн нөхөр одоо 3 удаа ороод тэрэнд тэнцэхгүй юм аа гэнгээ ингэ сууж ирсэн. Тийм учраас энэ дээр ямар одоо өөрчлөлт оруулахар та бүхэн төлөвлөж байна уу? Байгаль орчны яамд бас би саналаа хэлж ирсэн. Төрийн албаны зөвлөлд саналаа явуулсаа гэж хэлсэн. Энэ дээр та бүхэн дөрвтэй шийтгэхэр За, Наранбаатар гишүүний тодруулгамд хариулъя. 93 дугаар микрофон Баатар Зориг дарга. За, Наранбаатар гишүүний тодруулга асуултанд хариулъя. За, хоёр одоо бэрхшээлтийн асуудал байгаа маа. Нэгдүгээрт нь одоо салбарынхын хуулийн дээр тодорхой мэрэгжил заачдаг. Нэг юм зохицуултаас болж зарим дээр нь бол яалтчгүй мэрэгжлийн одоо юм шаардлагууд яваад байгаа. За, одоо засгийн газраас баримтлж байгаа бодлогын хүрээнд ангилал зэрэглэлийн одоо шинчилсэн төсөл явж байгаа. Энэ төсөл дээр одоо ТЗ-ийн 1 2 3 дугаар шатлал дээр тус бүрдээ одоо 5 шатлалтай байсан бол 1 шатлал руу шилжих гэж байгаа. Төрийн асуултанд холбоот тухайлах юм бол төрийн үйлчлэгээний 295 ийм одоо шатлалтай цалин байдгийг 59 болгож цөөрүүлэх гэж байгаа. Төрийн тусгайгийн 165-ыг 10 болгож цөөрүүлэх гэж байгаа. Төрийн захиргааны мөн одоо 165-ыг 10 болгоно гэдэг ийм зүйлүүд. За, яг шалгалтын үйл ажиллагаатай холбоотой зүйл дээр бол шалгалтанд бэлтгэх бүхэл бололцоо нь хангалт. За, нэмээд хариултаа дуусгач та. Наранбаатар гишүүний асуугаад байгаа зүйл яг бодит байдал дээр байгаа орн нутгууд дээр ингээд яг байгаль орчны улсын байцаагч хоёрдугаарт нь одоо хөдөө аж ахуй мал аж ахуй эдэр дээр л үнэхэрийн одоо хүний нөөц байгаа байжгаа хэдэн хуулийн шаарлага хангахгүй ийм тохиолдлууд бий. Энэтэй холбоотойгоор яахын аргагүй хүн хөрөгдөхгүй байхад тухайн орн нутгатаа төр томилгоо хийх ийм зүйлүүд дээр бол эргэлжүүлтэй хэчээд байгаа. Мөн одоо энэ цалин хөлсний систем өөрчлөлт орох хууль батлагдчихвал үүнийг дагалдан гарах
ангил зэрэглэлийн одоо системд өөрчлөлт орох юм. Энэ дээрээ саяын одоо орон нутгийн дутагдaltaа болсон өчнүүдийг аль ангил зэрэглэлдээ хамаарах уу гэдгээр бас хувилбар гаргаад үзэж байна. Ер нь хууль дагсан журам дүрмүүд бас одоо захиргааны акт давхар гарна. За одоо цэвэгдэржийн туван гишүүн асуултаас